Congratulations. Ганц найздаа амар хайртай арс хосоога ахын дүүдээ айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. Монголын хамгийн анхны хардаг радио МЖЛ радиогоо хүлээн сонсож байгаа сонсогч та бүхэндээ баярлалаа. Яг энэ цаг мөчид дахин нэгэн сайхан айдууны мэдчилгээ байгааг та бүхэндээ танилцуулъя. Хамгаас хайрт найз одхүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдралд нь аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөгөөд найз цогоо болон санчар нарийнхан зүгээс айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээний хайзантай холбогдъё. Байна уу? Байна, одхүү байна уу? Байна. Хамгаас хайрт найз одхүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд Морьтон Баатруудын үр сад Мохошгүй хатан зоригт Баатрийн үргэлжлэл мянган жилийн манлай эзэн богдын удам Монгол ир хүн юм шүү. Найздаа амьдралд нь аз жаргал эрүүлэнх сайн сайхныг хүсгийгээд найз цогоо болон санчар нарийнхан зүгээс дуучин ноён бондгорын дуулсан миний найз дуугаар мэдчилж байна. Хүлэн аван сонсно. За баярлалаа. Hunt
хотдоо өнгөрүүлсэн мөчөөр усыга Антнайз от хүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдрал нь над жаргал эрүүлэн сайн сайхны хүсэд найз цогоо болон санчар нарын зүгээс ноён бондгорын дуулсан миний найз дуугар мэдчихсэнийг хүлээн аван сонслоо. Ингээд мэнчлэгнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Байна. Яг энэ цаг мөчөд найзуудынхаа зүгээс зориулсан эхний мэдчилгээг хүлээн аван сонслоо. Байна. Байна байна. Яг энэ цаг мөчөд найзуудынхаа зүгээс зориулсан эхний мэдчилгээг хүлээн аван сонслоо. Аа, за баярлалаа. Яг энэ цаг мөчөд найзуудтай хандаж юу гэж хэлхийг хүсэж байна? За, найзтай бүгдэнд нь баярлалаа. Өнөөдөр ирсэн бүхэмдээ баярлалаа. Атгүй ах маань өнөөдөр төрсөн өдрөө юу хийж тэмдэглэж байна? Байна уу? Байна байна. Тэгэхээр атгүй ах маань хувьд өнөөдөр төрсөн өдрөө юу хийж тэмдэглэж байна? Баярлалаа бичлээ. За, яг энэ цаг мөчөд найзуудынхаа зүгээс сонсхийг хүссэн дуртай дууг нь тавьж өгөөрэй гэж загсан байгаа. Ямар та хүлээ авна сонсох уу? Аа, нүүнэг төр тамиртоны дуугаар тавих уу? За, үргэлжлүүлээд найзуудынхаа зүгээс зориулж байгаа дараагийн мэдчилгээг хүлээ авна сонсоорой. За, баярлалаа. Анд найз отхүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдрал нь төгс сайхан, ажил нь тэгс сайхан, сэтгэл нь баясгалан сайхан, үйлс бүхэн нь төгөлдөр сайхан байх болтугай. Найздаа амьдралд наад жаргал эрүүлэн сайн сайхныг хүсье гээд найз цогоо болон санчар нарын зүгээс найзын минь сонсхийг хүссэн дуртай дуу тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу камертон амтлагийн төрсөн өдрийн дуу та хүлээ аван сонсноо. Өнөөдөр чиний хорвоод минь дэлсэн өдөр Үлгэрийн цэхэр орч дүнд ирсэн энэ өдөр Найч бай, анагч бай, бид бүгдээр адилхан Бид нэг нь бид төрч нүр тулан үлчээ Өнөөдөр чиний өртөнцөд минь дэлсэн өдөр Үрийн шарл наран чамайг өгцэн өдөр дийме Бид бүгдээрээ Ганц хэн чанда сайн сайхныг хүсэж байна Ариухан дуулыг бэлэглэж улаан сарнай бэлэгли Үнэн чхарыг бэлэгдэж үрдийн жахлыг бэжэрой Чиний мэд төрсөн өдөр бидний баярын өдөр Энэ сарын бэн өдөр Бэн өдөр, мэс чиний, дүрс
Анд найз одгуудэ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдралтанаас жаргал ирүүлэн сайн сайхныг хүсээд найз цогоо болон санжир нарийнхан зугаас зориулсан найзын маань сонсгох хүссэн дуртай дууг тавьж өгөөрэй гэсэн хүсэлтийн дагуу камертаа хамтгийн дуулсан төрсөн өдрийн дууг хүлээвэн сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэнтэй дахин холбогдъё. Байна уу? Байна. Яг энэ цаг мөчид найзуудынхаа зугаас зориулсан энэхүү сэтгэлийн бэлгийг та хүлээвэн сонслоо. Байна уу? Байна байна. Яг энэ цаг мөчид найзуудынхаа зугаас зориулсан энэхүү сэтгэлийн бэлгийг хүлээвэн сонслоо. За баярлалаа. Цогото баярлалаа. За. Адхуу ах маань өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. Оо, тэмдэглэж байна уу? За, баярлаа, баяртай. Бид бүхэн хамтдаа хамгаас хайрт найз адхуудээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд найз цогоо болон санжир нарийнхан зугаас зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн аван сонслоо. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.